Би өөрийгөө өөрчлөмөөр байна, амьдралаа өөрчлөмөөр байна гэж маш олон хүмүүс бол хэлдэг. Аа, тэгвэл та бүхэн маш анхаарлаа хандуулаарай. Амьдралаа өөрчлөхийг хүсэх юм бол та далд ухамсараа өөрчлөх шаардлагатай. Өөрөөр хэлэх юм бол таны далд ухамсарын саван дээр байгаа мэдээ мэдээллүүд өнөөдрийг хүртэл, ирээдүйд ч гэсэн таныг одоо өхөн үхтлээ танд ажилласаар л байх болно. Тийм учраас та өөрийнхөө далд ухамсарт байгаа мэдээ мэдээллүүдийг өөрчлөх шаардлагатай гэсэн үг юм. Жишээлх юм бол компьютерт бид нар ямар нэгэн програмыг суулгаад, тэрхүү програмаа бид нар ажилуулдаг. Тухайн програмыг устгах юм бол бид нар тэр програм ажилдаггүй шиг таны далд ухамсарт байгаа програмууд устгахаас нааш таны амьдралд одоо байнга л одоо гарч ирж үйлчилсээр байдаг байх нэ. Тийм учраас бид нар далд ухамсараа өөрчлөх шаардлагатай.